Зэ саяхан 1 2 3 цаг өмнө нэг үг болгондоо шалдан мэдгүй тийм контрол CS-ний бичлэг оруулсан байна уу. Тэгээ тэрийг үзэх үү та. Та нар эсвэл өдөө хэлбэрээр нь үзүүлсэн ахын пэйж рүү нөрөөд үзэж болно. За үзье. За тэгээд өнөөдрийн чаленжээр болохоор хэдүүлээ үхэх болгондоо хувцаа нэг нэгээр нь тайлж явна. За тэгээд аль шалан суухгүй хичээг болно. За тэгээд бичлэг орохоос өмнө лайк болон subscribe дараад анхаа асаагаад үзээрэй. За тэгээд шууд бичлэг. Ус мүсийг анаар зөө guys. Би өчигдөр усанд орчоо шууд унтаад ус амар арзаач. Ой! Шотголоолох ч what the fuck? Ээ нэг эсрэг 3. Байлал үхэхгүй байхыг хичээх хэрэгтэй байна. Нэг шалдан бичлэгээс хийчмээгүй л байж штэ бас. Гайгүй хаа. 1 2 3. За надад ерөөсөө яг 3 л үхэх хэрэг байгаа юм байна. Чи 4. За бодолк 1. Гэ цамц 2, өмд 3, бандаг 4. За тэгээд Нөө. Цамцаа тайлсаа. Эй, шилээ зүвч. Шилээ зүвч. Оо тэгээ шилээ тайлч. Би ч нэр шилтэй тоглолт шүү дээ уг нь. Би уг нь хараа муутай. Тэгээ үзэгчд намайг харааны шилтэй тоглолт моглол гэдэг. Тэгвэл би бүр алаа хийчих шүү дээ. Тэгээд харааны шилтэй тоглохоор ингээд миний гэрэл ойгоод байд юм аа. Камерлоо. Тэгээ тоглолт байхгүй. Йоо, энэ бандгнууд ядч нэг хүн алт. Йоо, гүл чинь өмд тайлуулах нэ. За хэдүүлээ хувцас тайлахгүй. Хүү газар очиж зогсъё доо. Амар утаа мутаа хийж тоглох бол үгүй наачвал. Гай болж шүү. Аль сүүлийн Би нэр ийм л дээр юм бичлэг оруулна. Яг ийм л дээр юм. Юу дуу. Яа, 누구셔서. Nice. Баг боёнда, баг боё шүү. За хувцас. Эй! Йоо, хувцас эрэнгууд. За шилээ асгаал. Ой, баруун мадмын. Йоо, энэ ап нь бүр даварлаа. Апыг нэг бовдож үзүүлээ да. Оо, ап нь өндөр пингтэй биш. Ап нь өндөр пингтэй байж штэ. Тэгвэл би зүгээр апаар ална шүү. Арай давраад байна. За мэдрүү бүр яаж пигэлтийг хараалыг та нар. Баруун талдаа эргүү мал яасан гэж тэр тал газар зогсох юм уу гүлэг. За өмдөө тайл. За өмд тайлах тарихтахгүй юм чи. Аба. Өмдөө тайлж байгаа шүү. Өрөө. Опс. Яар юу юм бэ? Ямар юу юм бэ гэдэг. Бичлэг хийж шалтан сууч маа бүл байна шүү. Одоо ална. Маа мөн. Йоо, мид хараад өгөхгүй юм бах та. Юу? Йоо, юм авцаа. Э, зайл зайл. Э, би сая тэлээгээ авах байсан юм шүү. Йоо, надад өөр эмэг зэм байхгүй шүү. 7 раунданд шалдан суучдаг шүү. Ямар тэнэг харагддаг. Бандгаа арай тайлахгүй шүү. Йоо, 8 раунд тоглол зүгээр шав шалдан суучдаг шүү. Ой ой. Чи миний бандгыг тайлуулах уу? Аа? Төдөө Монгол төй. Миний бандаг дээр бол наа барахгүй шүү мó бандагнууд нэ. Ой! Ой. Бандаг бол нөөв шүү мó. Шээс нэг өөс минь. Мэн чи. Юу? Үу. Хаашаа. За яг бичлэг хийгээгүй гэж дол өөрийгөө бодоо тоглолчий. Манайхан go go. Йоо ёо. Йоо. Бодогдчихлоо надаа. Тэр би бандгаа тайлж. Тэр би бандаа тайлчод нэг л босгол юм а шууд миний YouTube channel шууд хаагдна гэж байна. За ба. Бандаггүй болсон. Энэ ямар эзэгтний ямар том юм бэ? За Майкл яах вэ? Тэгэл тэгэл дэнэг дэнэг ишлэг хийж байгаа. Гэс дуусгая. Одоо гэс дуус. Йоо ёо. Ой, тэгтээ шалтан тоглол. Йоо, би хаанаас юм тэнэг crosshair болоо. Шалтан тоглох ингээд нэг гоё би хөнгөрөөд бас давгүй л юм байна. Өө хөдөлдөг crosshair гэдэг шүү. Ой, яг хамаг юм шалтсан чинь үхээ болчдөг өстэй. Яа, ингээд суужсэн чинь найз охин ороод ирвэл жийж нөгөө өрөөнд байгаа шүү. Яа, тэгвэл би бүр ичиж өгнө гэж. Тэс яа. Найз охин ороод ирвэл жийж жийж. Ийм бичлэг хийж байгаа гэж мэдэхгүй байгаа шүү. Дэлцээ яа юу? Лаа орж. Эй! Эй! Эй, надад өөр шалдлах юм байхгүй шүү дээ. Бандаг минь байхгүй шүү дээ. А чихвч байгаа юм биш те. За за. Чихвчгүй тоглохоор тэгтээ гоё идэв шүү дээ. Юу нь гоё вэ гэхээр. Тэгээ яагаад ч юм амар анхаарал амар төвлөрөөд идэв шүү дээ. Чихвчтэй нэг 50% анхаарал төвлөрөөд чихвчгүй болохоор 100% анхаарал. Хідэн флаш хідэн нейд орж ирсэн ч ерөөсөө анхаарал сайн баггүй. Яг намайг буудаж ирсэн ч анхаарал сайн. Оо, бас. Алаач дээ, зүгээр алаач. Аа. Гэс дуусгая please. Айл нээж яхад яагаад хичээ гэдэг юм бэ? Хоёрын шантраад гарцсан байх чинь ёо. Оо, аваш. Рамп хүчлээ дуусгая дуусгая. Ее. Хоёлаа мэд. Сүүлийн хоёр хүн мэд дээр байгаа юм байна. Мэдээс хөдлөөгүй байх юм. GG. Шав шалтан кейсний талаа хийж байгаа юм хамгийн анхны юм лаа. Hello, come on babe. Уу, доор нь wise гэдэг шүү. Ээ, санийгаа авсан бол Залдан wise унаас хамгийн анхны юм бол.